Санамсаргүй байдлаар та бүхэн subscription-тэй application-ыг татаад таны данснаас мөнгө гараад байна уу? Тэр асуултаа та бүхэн шийдэж чадахгүй байгаа бол энэ хөвчлийг үргэлжлүүлээ үзээрэй. Юуны түрүүнд та бүхэн өөрсдийн settings руугаа орно. Хамгийн ихэнд өөрсдийнхөө Apple ID-ийн хэсэгтэр орно. Энд орсны дараа дээрээсээ дөрөвдөх subscriptions гэдэг хэсэгтэр та бүхэн дарна. Энэ дээр өмнө таны худалдаж авсан бүх subscription-ууд гарч ирнэ. Тэр дундаа хитгмаар агаараа ороод энэ хэсэгтэр бол аль хэзээний subscription-а бол cancel буюу болиулсан байгаа. Таних дээр хэрэв subscription-а болиулаагүй бол cancel subscription гэд and renew гэдгийн оронд төчлөөр авах болно. За энэ дээр та бүхэн дараад ахиад нэг дэлгэц гарч ирнэ. Энэ дээр та яг өөртөө ихтэлтэй нөө энэ subscription-ыг болиулах уу гэдэгт тийм ээ гэд дараад subscription-уудаа cancel хийж болох нь. Өнөөдөр та бүхэнд хэрхэн iPhone утсан дээрх subscription-уудыг cancel хийдэг талаар үзүүллээ. Үүнтэй холбоотой асуух асуулт байвал за энэ найдан дээр чи тэгсэн ad social platform та бүхний үнэлттэй бөгөөд манай YouTube-ийн subscriber чинь хөвчлийг хэрэгцээтэй хүмүүст нь харуул тараагаарай. Өнөөдрийн бичлэгийн edit хийсэн зая хөгжим бэлжи хадмал цэндээ фактыг шалгасан жолинер байлаа.